Жохлыг шударгаар ашуурхаа оройтой. Оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Орой мэндийн үзэгчдэд Жохлыг шударгаар шуурхаа өргөн оройтой. Оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Хүл авч үзнэ үү. Манай аймагт Эрдэнэт шинжлэх ухаан технологийн парк аж ахуйн тооцоот орон нутгийн өмчит үйлдвэрийн газрын төлөөлөн удирдах зөвлөлийн бүрэлдэхүүнийг баталсан байна. За эхний ээлжинд Эрдэнэт үйлдвэрийг түшгэлсэн ажлын байр бий болгосон ямар үйлдвэр орхон аймагт байгуулах боломжтой вэ гэсэн асуудлаар судалгаан дээр ажиллаж байгаа юм байна. За энэ мэдээллийг хүл авч үзнэ. Эрдэмтдийн мэдлэг оюун суурилсан шинжлэх ухаан технологийн парк аж ахуйн тооцоот үйлдвэрийн газрыг байгуулах ажил оны өмнөөс эхэлсэн байдаг. За тэгвэл аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаар төлөөлөл удирдах зөвлөлийн бүрэлдэхүүнийг баталсан байна. Төлөөлөл удирдах зөвлөлийн 9 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдсан ба удирдах зөвлөлийн дараагаар аймгийн эсвэл даргын орлогч бат чаргал ажиллах юм байна. За шинжлэх ухаан технологийн паркын сургалт судалгаа үйлдвэрүүлжилгээ жижиг дунд үйлдвэрийг аймаг орнодтой хөгжүүлэх гэсэн үндсэн чиглэлд ажиллана. Стравин зүгээс ер нь бол шинжлэх ухааны технологийн парк гэд Эрдэмтдийнхээ мэдлэг боловсрол суурилсан юм аж ахуйн тооцоот үйлдвэрийн газар байх ёстой маа гэж үзээд тэгээд байгуулах ажил бол оны өмнөөс эхэлсэн. За саяхан бол эцэлээ тэргүүлэгчдийн хурлаар ороод төлөөлөл удирдах зөвлөлийн бүрэлдэхүүнийг батлаад ингээд явлаад олцоо Эрдэмтдээс бүрдсэн юм баг байгаа. За тэгээд мэдээж аймаг орон нутгийн хилц цагийнхын дараа нар холбоотой олгогдох хүмүүсээс бүрдсэн юм. Удирдах зөвлөлөөн анхныхаа урлаг хийгээ төлөөлөл удирдах зөвлөлийн захирлаараа Ганбатын их баяр гээд залууг тавилсан. За тэгээд ер нь бол төлөөлөл шинжлэх ухааны технологийн парк орон нутгийн үйлдвэрийн газраас бид нар юу хүсчүүлээж байгаа юм бэ гэхээр бид нар одоо Эрдэнэттийн онцлог тохирсон өрөөгөөжөө хүүцэн төсөл хөтөлбөрүүд дээр Эрдэнэтэд өөр одоо нөөц бололцоо юу байгаа вэ? Одоо уулын үйлдвэр маань зогслоо гэхэд цаашаа бид нар яаж ажиллах вэ гэдэг талаар тодорхой тооцоо судалгаанууд. За одоо жишээлх юм бол цагаан тоос гэдэг байж дээ тийм ээ. Уулын үйлдвэр ганцаараа ажиллаад байдаг. Гэтэл одоо Эрдэнэтэд жишээлх юм бол одоо яг энэ чиглэлээр бас байгаль орчны чиглэлээр докторын зэрэг хамгаалчихсан Эрдэнэтүүдтэйгээ манай Эрдэнэтэд байж дээ. Эднэрийнхээ мэдлэг боловсрол ашиглаа. Дээрээс нь одоо Эрдэнэт үйлдвэрт хэрэглэгддэг бүтээгдэхүүн тос тослохооны материал эднийг гаргаж авах талаар докторын сэтгүү аваа докторын зэрэг хамгаалчихсан юм Эрдэнэтэд байж байна. Тэгээ эднэрийнхээ одоо мэдлэг боловсрол оюуных нь ажлыг бас ажил дээр амжилт олгохын тулд бид нар бас эднэрийнхээ шинжлэх ухааны технологийн паркта оруулаад хамтарч ажиллах байдлаар оруулаад дээрээс нь Цэцэрлэгийн зэрэг Эрдэнэтийн зөвлөл гэж байгуулагдсан юм. Энэ зөвлөлөөр шинжлэх ухааны технологийн парктаа хамтарч ажилладаг болгоод ингээд бид нар одоо төсөл хөтөлбөрүүд зарим нэгэн хэмжээнд одоо бидний зорж байгаа зорилго бол нэг жилд нэгээс хоёр бүр үйлдвэрийн хэмжээнд төслийг аваачаад ингээд ажлыг эхлүүлчихье гэдэг зорилго багтдаг. Шинжлэх ухааны технологийн паркийн дэргэд Эрдэмтдийн зөвлөл ажиллах юм. За одоогийн байдлаар эхний ээлжинд үйл ажиллагааны зардалд 300 гаруй сая төгрөгийг Эрдэнэ сангаас шийдвэрлэхээр олжээ. Жилд нэгээс хоёр төсөл хөтөлбөр боловсруулж бодит ажил хэрэг болгох зорилтыг дэвшүүлсэн ба эхний ээлжинд Эрдэнэ үйлдвэрийг түшгэлсэн ажлын байрыг бий болгосон ямар үйлдвэр орхон аймагт байгуулах боломжтой вэ гэсэн судалгааг хийж байна хэмээн төлөөлөл удирдах зөвлөлийн дарга бат чаргал ярьлаа. За түнчлэн Монгол улсын хэмжээнд шинжлэх ухаан технологийн парк байгуулах ажил явагдаж байна гэх мэдээллийг боловсрол соёл шинжлэх ухааны яамны сайд манай аймагт ажиллах үеэрээ өгсөн билээ. Дэлхийд эрх бүх хавдрын 10% хөхний хорт хавдар эзэлдэг бөгөөд за өндөр хөгжилтэй орнуудын эмэгтэйчүүдийн хавдрын бүтцийн 1-дүгээрт хөхний хорт хавдар орж байна гэсэн дүн мэдээлэл байдаг байна. За тиймээс Медифаст төв эмнэлэг хөхний хорт хавдрын эрт онцлогоо сарын аяныг эхлүүлж за аймгийн хэмжээнд хөхний хорт хавдраар бүртгэлтэй 30 гаруй эмэгтэйг өн төлбөргүй үзлэг онцлогоонд хамруулж хяналтан давхар болсон мэдээг хүргэж байна. Орхон аймгийн хэмжээнд 30 гаруй эмэгтэй хөхний хорт хавдартай гэсэн судалгаа мэдээлэл байдаг байна. Цэвэршилтийн байдал, гэр бүлийн түүх хорт хавдраар өвдсөн эсэх, дархлааны байдал, өрөвслийн хариуурвал, хоол тэжээл, урд нь хийм эмчилгээ, туяа эмчилгээ хийлгэж байсан зэрэг нь нөлөөлдөг байна. Харин энэ төрлийн өвчнийг бууруулах зорилгоор Медифаст төв эмнэлэг хөхний хорт хавдрын эрт онцлогоо сарын аяныг эхлүүлж эхний ээлжинд дээрх бүртгэлтэй хөхний хорт хавдартай 30 гаруй эмэгтэйг өн төлбөргүй онцлогоо хяналтанд авч хяналтын зур
дуврак хийх хяналтын баазтай болох арга хэмжээг зохион явуулахар болжээ. Тус аяныг эх 7 оноос эхлүүлэх бүгд сарын хугацаанд үргэлжлэх нь мөн энэхүү аяныг 2 сарын 1-нд болдог дэлхийн хавдартай тэмцэх өдрийг тохиолдуулан зохион явуулж байгаа нь онцлог гэж байлаа. Медипас төв эмнэлэг дээр сүүлийн үе 2014 онд үйлдвэрлэгдсэн маммографийн аппарат тоншилхооны аппарат байгаа. Энэ аппарат маань бол өөрөө одоо доктороо томографийн зургийг бол авах юм чадамжтай юм зураг. За тэгэхээр бид бол энэ аппаратынхаа одоо хэмийн үйл ажиллагааг хангах, үйл ажиллагааг эхлүүлэх зорилгоор энэ маммографийн одоо хөхний тавдрын тоншилхооны нэг сарын юм аян зохион байгуулж байгаа. Одоо Орхон аймагт бүртгэлтэй нийт одоо 30 орчим одоо хөхний хавдар ончлогдсон юм эмэгтэйчүүд байдаг. Энэ эмэгтэйчүүдийг бол Медифас эмнэлгийнхаа одоо маммографи үйлчилгээнд бол үн төлбөрөөр хамруулж Медифас эмнэлгтэй бол хяналтаа хяналт авах, хяналтанд авах хяналтын зураг хийх, цаашлаад энэ зурагаараа одоо шинжилгээгээр болоод сургалтын баазтай болох ийм бас зорилготой байж байна. Хинт одоо тохиолдол бол хавдрын одоо урдал болчирхан томрол байдаг. Энэ нь бол хоргүй хэлбэрт байж байгаа яванда одоо хортой одоо чанар руу хоруу чанартай хавдарлуус шилжих процедур бол эхлэлтэйчүүдэд маш их байдаг. За ер нь бол яг 25-аас 40 насны бол одоо гол ер нь бол цөм хэсэг. За тэгээд 40 наснаас дээш хэсгүүд бол бас давхар хандлтанд авах зорилготой. Хөхний хорт хавдраас урьдчилан сэргийлэх, эрт оншлох, товлогоот үзлэг өрхийн эрүүл мэндийн төвүүд дээр хийгддэг. Гэвч энэхүү маннографи эдисийн шинжилгээг орон нутгийн нэгдсэн эмнэлгүүдэд хийхэд өндөр өртөгтэй байдаг тул тэр бүр олон хүнд хүрч үйлчлэх нь ховор байдаг байна. Харин Медипас эмнэлэг бүсийн оншлогоо эмчилгээний төвийн хавдрын эмчтэй хөхний хорт хавдрын эрт илрүүлэлт оншлогооны зураг авалт дээр хамтарч ажиллахаа мэдгдсэн бөгөөд одоогийн байдлаар бүсийн оншлогоо эмчилгээний төвтэй хэрхэн хамтарч ажиллах талаар албан ёсны үзэглэсэн гэрээ хийгээгүй байна. Гэвч бүсийн онцлогоо эмчилгээний төвийн эмчтэй энэ талаар аман яриа хийснийг мэргэжилтэнүүд мэдгдсэн юм а. Тодорхой албан ёсны уулзалтын дараа дэлгэрүүлэн мэдээлэл хийнгэсэн юм. Харин монографийн энэхүү аппарат 2014 онд үйлдвэрлэгдсэн хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмж бөгөөд аймгийн хэмжээнд хөхний хавдартай гэж бүртгэгдснээс бусад эмэгтэйчүүдэд тус аяны хүрээнд 25% хөнгөлөлттэй үнээр үйлчлэх боломжтой гэдгийг эмч мэргэжилтэнүүд хэлж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. За тээврийн хэрэгсэл жодоодох ирэхгүй буюу уг ирэхээ хасуулсан этгээд согтууруулахундаа мансууруулах эм сэтгцэд нөлөөлөх бодис хэрэглэсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодсон бол 7-оос 30 хоног баривчлах шийтгэл оногдуулахар хууль батлсан байна. Улсын хурлын чуулганы уралдаанаар замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийн 27-р зүйлийн 27-гийн 3-р хэсэг зааснаар тээврийн хэрэгсэл жолоодох ирэхгүй буюу уг ирэхээ хасуулсан этгээд согтууруулахундаа мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодис хэрэглэсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодсон бол 7-оос 30 хоног баримжлахаар хуулийн дөрчлөлт оруулж батлсан байна. За манай аймагт 2015 оны 9-р сарын 1-ний өдрөөс хойш замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль хэрэгжснээс хойш аймгийн хэмжээнд тээврийн хэрэгсэл жолоодох ирэхгүй арх согтууруулахундаа хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодсон 400 гаруй зөрчил бүртгэгдсэн байдаг байна. За энэ хуулийн дээр бас сая улсын их хурлаар бас нэмэлт өөрчлөлт хуулийн төсөл улсын их хурлаар ороод нэмэлт өөрчлөлт хийгдэж байна л да. Нэмэлт өөрчлөлтөөр бол за өмнө одоо тээврийн жолоодох эрхээ асуулсан хүн дахин одоо эмчилж гарах эсвэл огт тээврийн жолоодох ирэхгүй гэдгээд согтуугаар автомашин жолоодсон тохиолдолд бол 7-оос 30 хоногийн хугацаагаар баривчлана гэдэг юм хуулийн нэмэлт өөрчлөлт орохоор их хурлаар батлна одоо хэлцээ батлсан байж гэн. За яг одоогор үл их хөлийн тогтоол гараагүй яг эдийнэс хэзээ зэхлэх үе эхэлж энэ хуулийг нэмэлт өөрчлөлтийг одоо мөрдөж эхлэвэ гэдэг хуулийнх нь одоо хугацаа нь бол одоохондоо шийдвэр ирээгүй байна. За энэ шийдвэр ингээд гараад ирэх юм бол за ирэхгүй үедээ согтуугаар автомашин жолоодох. За ирэхээ асуулч дахин нэмжэрч гаргасан тохиолдолд торгуулахгүйгээр шууд одоо баримтлагдана гэж 7-оос 30 хоногийн хугацаагаар шүүгээр баримтлах харамж агуулна гэж ингэж ойлгох. Замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийн 27-гийн 3 дахь хэсэг заасан тээврийн хэрэгсэл жолоодох ирэхгүй буюу уг ирэхээ хасуулсан этгээд согтууруулахундаа мансууруулах юм сэтгц нөлөөт бодис хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодсон бол 1 сарын хөдөлмөрийн үлсний доод хэмжээг 2-оос 4 дахин нэмэгдүүлсэндээ тэнцэх хэмжээний төгөөргөөр торгох 7-оос 30 хоног хүртэл хугацаагаар баримтлах шийтгэл оногдуулахар заасан нь торгох баримтлах үндсэн шийтгэлийг давхардуулж оногдуулах зөрчилтэй. За мөн баримтлах шийтгэлийг ногдуулах албан тушаалтан тодорхойгүй байгаагаас хуульд заасан
хүн хилцэг хугацаа дуусч гарсан зөрчилд хуулийн хариуцлага хүлээлгэх боломжгүй байна гэж үзэн уг хуулийн 27-гийн 3 дахь хэсэг заасан зөрчилд баримтлах шийтгэлийг дангаар нь оногдуулахар болж байгаа юм а. За хуулийн тодорхойгүй зохицуулалтын улмаас энэ хууль хэрэгжиж эхэлснээс хойш улсын хэмжээнд тээврийн хэрэгсэл жолоодох эрэхгүй эрхээ хасуулсан үедээ жолоо барьсан цогцолруулах ундааны зүйл хэрэгжсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодсон 4000 гаруй зөрчилд хуульд заасан шийтгэлийг оногдуулж чадаагүй байсан байна. За дараагийн мэдээг хүргэе. 7 оног бүрийн Баасан гарагийн 19 цагаас бид иргэдтэй шууд холбогдсон иргэдийн эндэр нэвтрүүлгийг хүргэж санал гомдлын мөрөөр мэдээ мэдээллийг бэлтгэн өргөдөө. За өнгөрсөн 7 оногийн иргэдийн эндэрт Говьл багийн иргэд ихэвчлэн холбогдож, за нийтийн тээврийн үйлчлэгээ иргэдэд хүртээмжгүй байна. Гэрэлтүүлэг маш муу. Мөн байруудын халуун усыг шийдвэрлэж өхгүй байна. Мөн багийн удирдлагууд иргэдтэй мэдээ мэдээллийг хүртээмжгүй хүргэж, за ажиллаа муу явуулж байна гэсэн шүүмжүүдийг маш их хэрүүлсэн. За үүний дагуу бэлтгэсэн мэдээллийг хүлээн авч үзнэ. Оргилцаг мэдээллийн хөтөлбөр иргэдийн эндрийн мөрөөр мэдээлэл бэлтгэн үргэж байна. За өмнөх 7 оны Баасан гарагийн иргэдийн эндэр нэвтрүүлэгт иргэдээс ирсэн ихэнх санал гомдлол Говьл багийн нийтийн тээврийн үйлчлэгээ болон гэрэлтүүлэг, за мөн Говьл багийн засаг даргын үйл ажиллагаа иргэдэд хүрэхгүй байна. Иргэдэд мэдээлэл ер нь бол их хосрогдмал ийм байдалтай байна. Ер нь ямар ажлыг ер нь хийдийн энэ багийн удирдлагуудтай ер нь уулзаж тодруулж өгөөч. Ер нь иргэдтэй чиглэсэн нийтийн тээврийн үйлчлэгээ болон гэрэлтүүлгийг яагаад одоо хүртэл шийдэж өгөхгүй байгаа юм бэ гэсэн асуудлууд ирсний дагуу бид Говьл багийн засаг даргын одоо байрн дээр ирсэн байна. Багийн байрн дээр ирсэн байна. Одоо орч энэхүү иргэдээсээ бас тулгамцсан асуудлын талаар яриаг авах болно гэд хамтдаа орцгоё. Өвлийн дүнд одоо яг паарод те халаал зүй ирсэн үед болохоор зэрэг бол одоо зарим нэгэн айлууд нь одоо халаалтынхаа асуудлыг халуун усны асуудлыг шийдчихэж байгаа байхгүй юу. Тэрнээс хэрэглээний халуун ус бол яг өнөөдөр бол 48 айлын орсон шүү дээ. Ер нь Говьлын бүх айлчтай орон сууцнд одоо халагдаагүй юм аа. Гэрэлтүүлэг камерчлалтын асуудал ярьж байгаа шүү байх тийм ээ. Гэрэлтүүлэг тийм камерчлалт бол ерөнхийдөө бол манайд хийгдэг явагдсан. Явагдаж байгаа. Өнөөдөр бол ер нь Орхон аймгийн хэмжээнд бол Баян дурсамж хэмжээтэл ер нь ганц камергүй баг нь бараг маах болов тий. Одоо энийг бол удаа дараа 2013 оноос бүрөт тэрнээс өмнөх онд ч гэсэн камерчлуутын асуудал яригдчихсэн боловч хатаахан шийдэгдээгүй. Энэ асуудал нь болохоор зэрэг санхүүжилт нь оргсон боловч хийж авах нь тендер авсан компани болохоор зэрэг хийж хийлгүүгээр тэгээ одоо цагдаа сэргийлэхтэй прокурорын арга хэмжээнд дээр явагдаж байгаа юм. Гэрэлтүүлгийн хувьд болохоор зэрэг одоо өнгөрсөн 2015-16 онд бол эргэлт хийсэхэд бол одоо гэрэлтүүлэг хийгдсэн. А тэгэхээр одоо тэр хэвээ ажиллаж байгаа. А хэрвээ гэрэлтүүлэг одоо муу байна гэж үзэж байгаа бол одоо өөр л одоо шамаар тавьдаг бах тийм ээ. А 48 айлын орон сууцны хувьд бол бас тодорхой хэмжээнд тогшилт үйлчлэгийн асуудал үүсэн хийгдэж байгаа. Өдөрт бол ерөнхийдөө хамгийн доотлол нь нэг 20-30 хүн тий. Тэгээд тэр цааш үр ерөнхийдөө 60-70 хүнд бол байнга үшиг үзөгдөж чаа. Үзүүлж байгаа. Тэгээд одоо бүр төсөлхөн дээр сарсч гисэн тий. А яг одоо сэтгэл ханамжийн асуудлаар энэ сар ч одоо сэтгэл өвс сэтгэл ханамжийн сар байгаа шүү тийм ээ. Сар болго ингээд сумын тэр ихтэйс нь сонгогдчихсан тий. Тэгэхээр зөв яг энэ одоо 1-р сард болохоор тийм аян явагдаж байгаа. А тэгээд гомдолтой гарчсан хүмүүс ерөнхийдөө багаас бол байхгүй. Хинч одоо юу уурлал бухимдаад гараад явсан юм бол байхгүй. А зүгээр шинэ байгуулагдсан байр гэж яриад тэгээд 48 айлын орон сууц гэдгийг андуурсан болоо тэр тухайн одоо мэдээлэл өгж байгаа юм байна те бодвол танай байгууллага танай тэр утсан дээр бол утастайгаа шинэчлэгээ мэддэг устгаа байдаг бохол та. Эснийх дугаартаа. Тэгэхээр 48 айланд шинэ дутам орсон гэж ярьж бол андуурсан бах тэр хүн. Бид нар сая нэгдэх хэлцүүлгийг хийгээд явж хад угаасаа нийт хүмүүс нийт хүмүүс асуудлыг хилцчихэ. Нийт одоо хилцэлт оролцсон буюу одоо бидний тулгамжтай байгаа асуудлыг шийдэх асуудлын нэг нэмэрт үзсэн нийтлэг болчихлаа. А энэ шалтгаан байна. За насны хувьд манай дээр явж исэн нийтийн тээврийн тээврт үйлчлэг хийж исэн микрата бус буюу одоо стана гэж ядтэй тэр бага урын нийтийн тээврийн үйлчлэгний машинууд бол насчаараа бас хасагдж байгаа. За одоогийн байдлаар болохоор бэби одын хан ажиллаж байна. Манай дээр гэрэтэй. А тэгээд тэд нар мань бас яхан иргэдийн сэтгэл ханамж муу байна. Нийтийн үйлчлэгний хан үйлчлэг бол ерөөхдөө муу явагдаж байгаа. Бид нар одоо нийтийн тээврийн асуудлыг шууд жижиг хэрэг шийдвэр хаах хэмжээ авъя гэдэг энийг уламжилж байгаа.
шашатныхаа болгох үед олон зүйл байж байна тийм ээ. Энэ нийгэм хөрвүүлэх юм аа ирээдүг хөрөхгүй байна гэсэн асуултыг юу нэг хамгийн сүүлд хэлсэн. Хамгийн сүүлд 2017 оны 16 оны 12 сарын 24-нд. Тэгээ яг ямар хариу? За ерөнхийдөө бол сайжруулах гэдгийг. Бид нар яг одоо өрөөндөө нийт тээврийнхаа үйлчлэгэнд явуулж байгаа баргаатай хахлагчийг, дисвичрийг, хяналтын инженерт навчарч уулзтыг зохион байгуулсан. Бэби одоо яг танай чиглэлд хичнээн одоо. За өнөөдөр байлаа 14 гэж. 14 бас машин тий. Тэр 14 машин тэгээд одоо яг бүр ээлжгүйгээр явах хэлбэр зохицуулт хийсэн юм байна лээ. Тэгсэн хэдий ч яг тийм чирэгдэл нь одоо тий гомдол нь тасрахгүй байна. За оргилцаг мэдээллийн хөтөлбөр говьл багаас бас мэдээллийг бэлтгүүр гэж байгаа. За иргэдээс олон маш олон нийтийн тээврийн үйлчлэгээ иргэдэд хүрэхгүй байна. Гэрэлтүүлэхийн асуудал маш муу байна гэсэн асуудлуудыг хэлжсэн. За одоо яг өдрийн хичээлийн цаг бас болсон байна. За иргэд ингээ хүүхдэд дагуулад замаа дагаад алах чинь энэгээр ямар ч нийтийн тээврийн оо унаа үйлчлэгээ ер нь такси үйлчлэгээч явахгүй байна. Ийм байдлаар одоо энэ талаар бид сая багийн засаг даргатай уулзаж асуулаа. Ер нь бол нийтийн тээврийн авто тээврийн үндэсний төвд бол энэ нийтийн тээврийн талаар бас удаа дараа саналлыг бас хургуулсан гэвч одоо ямар нэгэн байдлаар шийдвэрлэж өгөөгүй байна гэж байна. За одоо бид үргэлжлүүлээд авто тээврийн үндэсний төвд очиж одоо нийтийн тээврийн үйлчлэгээ говьл багт яагаад явуулж болтгүй юм бэ? Одоо өөр бас судлын тэргүүдийг бас нийтийн тээврт нь одоо хамруулвал ямар вэ гэсэн талаар бас бид та ярилцлахыг бэлтгэн өрөх болно. Ер нь одоо яг модны гол анхаарал татчих юм бол говьлог байдаг юм. А одоо яргуутаг байна. Тэгсэн ер нь зочш чаардтай гэдэг юм. Зочш уурсгал багтай. Тэр говьлог дээр өндөр 8-12 автобус юу бага уурын микро одоохондоо ээлжээр явж байгаа. Яг ингээд бид нэр тухайн газар дээр очижсэн багийн даргатай, иргэдийн нийтийн хуулийн даргатай уулзчихсан, суралж хийжсэн. Асуудал ярих зэрэг нэг өглөө нэг ажил суудах үед нэг хэсэг хөдөлгөөн байдаг. Тэгээд байхгүй байшаад 11 цаг 12 цагт бид нэг яваад орой нэг 4 5 хүртэл нэг хөдөлгөөн байшаад тэгээд ерөнхийдөө хөдөлгөөн байхгүй болчихлоо. Тэгээд нэг яг ганц нэг нэрсэр хүмүүс явддаг. Энэ дээр нэг тээвэр маань бас нэг зөвшөөрөлт багт авсан нэг алдагдлаа нөхөх гээд ингэ явж чаддгүй. Ингээд нэг ийм асуудал байгаад байгаа. Ер нь тэгээд тавраас бол нэг үйл дуусан гутын бид автобус орно гэж ойлгох хэрэгтэй. Сайн зүгээр говьл багийн хувьд бол ахмадын автобус зогсоод мотор зогсчих юм даа. Ахмадын автобус одоо манд хамаардаг болсон шүү дээ. Тэр ахмадын автобус зогсноос болоод нэг ахмадууд нь явж чадгаа байгаад ингээ үйлчлэгчнүүд нь жоохон хөтэлж мотоо ус асуудал дээр ирдмэ жоохон бухимд үүссэн байна. Бид нар цааш цааш энийг бодлоор ер нь ахмадын автобус ингэж зүгээр нэг өчнөө 60-70 сая төгрөг өрөөд ингээд явуулдаг юм зөөгүй юу тийм ээ. Энийгээ бид нар автобусыг өөрсөн дээрээ яагаад цагаар 7 цагт 8 цагт 9 цагт гэдэг яг тодорхой цагуудыг тогтоож өгөөд явуулах юм ер нь сандуудыг аймагтаа тавих гэдэг. Зүгээр өнөөдөр нийтийн тээвэр яв гэдэг утгаар нь ингээд их юм бол энэ нийтийн тээвэр урагш хийж шалгахгүй. Мэдээж хүн хармаасаа дандаа хөвгөн хармаасаа мөнгө хийж гаргаж байгаа. Тэрийг шатгаад байх юм бодохгүй. Тэгэхээр зэрэг нэг өдөр гаргасан нэг 90 мянган төгрөг. Тоотал 90 мянган төгрөгийн шатгаан заасуулдаг. Энийг гаргахын тулд ингээд уусууш заавал зогсож нэг 5-10 ажч явахгүй бол гол цайны өглөө ороо байдаг учраас энэ цагууд түнээ ажиллахад ингээд нэг жоохон бас өрөөсгөл юм байгаад байна. Говьл багийн хэмжээнд нийтийн тээврийн үйлчлэгээ эрдэд маш их хурдан ч юм байна. Ер нь бол тойроо авчдаг. Эсвэл ингээ маш удаж ийж одоо яг хичээлийн цагаар ингээ хүүхдүүд ингээ гадаа зогсож явах жишээтэй тийм. Юм хүндрэлтэй гэдэг нөхцөлийг бас эргэд ярьсан л та. Таны бодлоороос нийтийн тээвэр ямар ийм юм бэ? Манай говьл багийн нийтийн тээвэр нь микро явдаг. А тэгэд микрод нь болохоор дээр эцсийн бодлоос ер нь дүүрж ирчээд одоо жишээ нь энэ дондуур зогсож байгаа хүмүүс бол тэгэл баг ихэнх нь бараг л дүүрэхгүй шүү. Юу сууж амжихгүй шүү дээ. Дээрээсээ голцоо дээрээсээ дүүрчихдэг байхгүй. Тэгээ хавгийн гол нь одоо жижиг тэрэг явуулал их зүйтэй зүв зүйтэй санал байна гэхэл уг манай багийн иргэд яриа л байгаа. Тэгэл орон цагаар бол цаанаасаа наашаа ирэхгүй. Одоо гардаас наашаа ирэхгүй. Тэгэл орон болохоор ч 1000 2000-аар наашаа ирнэ. Дээрээс эцэн бодлосоо хүмүүсээ авчаад юм доогор хүмүүсээ орхио авчдаг гэдэг. Тийм байхгүй эцсийн бодол дээр нэг төр зөвсөл араас одоо ингээд манах эцсийн бодол дээр очиж зогсдог хэд арын машин уг нь эрхийг хүлээх ёстой шүү дээ. Тэгэхгүй болохоор хүлээх нэг төр хугацаанд зогсдог. Тэгээ наашаага угаасаа микр хүлээхгүйгээр нэг хулгай тэргийн хүмүүс нь суучилт л та угаасаа. Тэгээд бид нар цөгөө хит үнтэй л одоо ингээд очиж зогсоод нэг эцс төр 2 3 байл тэрийг аваад наашаа хүн байхгүй тэгээд шууд хүрчихсэн. Ер нь 7 микр нь ер нь хэр говьлогийн иргэдтэй хүрдэг гэж бод. Хангалттай хүрдэг гэж бодчих. Ерөн хангалттай.
Цагийн хуваар нь ер нь хідэс хідэн хитэн хооронд идэм болоо. Өглөө ер нь бол 7 цагийн үед ерөөсө машин явахгүй. Өө тэр чинь ястаа худлаа хэлдэйн. Хүмүүс айгүй худлаа хэлдэй гэдэг байхгүй юу? Очоод өнөө өглөө 6:25-д машин зогсож хагаад энд хүм зөндөө хад машин байхгүй нь гэж ярьж байгаа байхгүй юу? 6:25-д очсон машин байж байгаа. Манах эхний машин 6:25 манах 6:45-д очсон байхгүй юу? Тэгээ хоёр машин байж байгаадаа хардггүй юм уу? Тэгээ одоо хаанаас ямар хүн тэгж худлаа яриад байдгийг. За дөнгөж сайхан бас Говьл багийн иргэдийн одоо санал гомдлын дагуу бид Эрдэнэт ус төрийн өмчит компантаа орж одоо гэрэлтүүлгийн асуудал ер нь яагаад Говьл багт ийм хөтэмж муу байгаа юм бэ? Гэрэлтүүлэг яагаад энэ тентэ тасалдсан байдалтай байгаа юм бэ гэсэн асуудлаар ярилцах гэж орсон боловч яг одоо Эрдэнэт ус төрийн өмчит компантаа бас үндэсний аюулгүй байдлын зөвлөл ирж хуралдаж байгаа юм байна. За энэ үднээсээ бидэнд бас яриа өгөх боломжгүй гэлээ. За мөн Говьлагийн энэ багийн засаг дарга бол өөрөстэй манай баг бол маш сайн хамт олон. За иргэдэд бол мэдээллийг маш сайн өнд хүргэн шуурхай хүргэж байгаа. Ер нь бол сайн хамт олон гэж бодож байгаа. За иргэдэд бол тийм санал гомдол байх учиргүй гэсэн хариултыг бас өгч байна. За харин нийтийн тээврийн үйлчлэгээний энэ иргэдэд хүрч байгаа хүртээмжийн асуудлаар бол автерын байгуулах болон за мөн багийн засаг дарга бас сэтгэлдээ илэрхийлсэн байгаа. За мөн иргэд бол нийтийн тэмрийн хүртээмж муу байгаа. За мөн шөнө оройн цагаар орой бас ажилд тардаг иргэд одоо гэрлугаа харих үеэр за такси үйлчилгээ болон одоо явж байгаа унаанууд нь 1000-аар яв 2000-аар яв гэд иймэрхүү үнэ нэмсэн байдалтай байдаг гэдгийг бас иргэд ярьж байна. Аймаг орон нутгуудад саршны баярыг өгтөн үзэсгэлэн худалдааг зохион явуулдаг. Энэ жилийн хувьд Орхон аймаг баярын үзэсгэлэн худалдааг зохион байгуулахдаа орон нутгийн үйлдвэрлэгчдийн голлон хамруулах бодлогыг баримталж байна. Альва баяр ёслол тэмдэглэлт өдрүүдийг өгтөж үзэсгэлэн худалдаа орон нутгийн зохион байгуулагддаг. За энэ жилийн цагаан сар экспо 2017 үзэсгэлэн 2-р сарын 17-ноос 19-ний өдрүүдэд зохион байгуулагдахаар болсон байна. За тус үзэсгэлэн худалдааг аймгийн засаг дарганд хамгийн газар Орхон аймагт худалдаа ажилтрын танхим хамтран зохион байгуулна. За ингээдтэй энэ жилийн тухайд бол орон нутгаас орон нутгийнхаа бизнес эрхлэгчдийг голлон дэмжин ажиллана гэсэн бодлогыг баримталж байна. За өөрөөр хэлэх юм бол үзэсгэлэн худалдаанд оролцогчдийн 70% нь орон нутгийн бизнес эрхлэгчд үйлдвэрлэл эрхлэгчд байх ёстой гэсэн бодлогыг баримталж байгаа юм байна. За учир нь хэм бол өрд өмнөх жилүүдэд бас орон нутгийн бизнес эрхлэгчд альва одоо үзэсгэлэн худалдаа үйл ажиллагаанд оролцоход бас гадна дотноос зэрэг бизнес эрхлэгчд олон байдгаа гэсэн одоо санал хүсэлтүүдийг тавьж ирсэн байна. За тэгвэл бид энэ дээр бас холбогдох албанаас тодруулж мэдээлэл за мөн худалдаа эрхлэгчдийн холбооны бас байр суурийг авч мэдээлэл бэлтгэлээ. Тэгэхээр орон нутгаас бол ер нь бол аль болох орон нутгийн бизнес худалдаа эрхлэгчдээ дэмжин ажиллая гэдэг бодлогыг баримталж байна л да. Ер нь одоо худалдаа эрхлэгчдийн зүгээс ямар нэгэн үзэсгэлэн худалдаа үйл ажиллагаанд оролцоход ер нь өмнө ямар одоо асуудал тулгардаг гэсэн яаж авдаг гэсэн бол энэ дээр бас мэдээлэл өгч. Ингээд юм аа ер нь манай орон нутгад бол жил жил нэг одоо цагаан сар ч юм уу одоо юу гэдгийг хүүхдийн хичээл орох 9 сард ч юм уу эдгэр гэдэг нэг үзэсгэлэн худалдааны цохиогдно л доо хавар намрын гэсэн байдлаар. А тэгэхдээ тэр дандаа нэг гадны төрийн бас байгууллагууд ирж хийдэг байсан. А тэр нь болохоор тухайн үеийн одоо үе үеийн засаг дарга нартай ч холбоотой байсан юм бид нар мэдэхгүй. Яагаад гэх юм бол бид нар үзэсгэлэн худалдаа гаргуулахгүй гэж одоо бас 3-4 жилийн өмнө хүртэл одоо нийт худалдаа эрхлэгчэд засаг дарга дээр очиж исэн тэр үед одоо Дангаа сүрэн Оюун Батар хамт байсан. Тэгээд очиод бүр жагсаал хүртэл хийжсэн байхгүй юу? Яад гэхээр тэр гаднаас ирж байгаа үзэсгэлэн худалдаа зохион байгуулж байгаа төрийн бас байгууллагын залуучууд болохоор одоо нэг заалыг одоо спорт комплекс ч юм уу маргадын заалыг хямдхан авчиад одоо өдрийн нэг 500 мянган зуур өгдөг байсан юм шиг байгаа нэг 300 ч юм уу. Тэгчээд нэг лангуунаас ч баг 40-50 мянган төгрөг 3 өдөр өгдөг чинь 120 мянган. Тэгээд хичнээн лангуу байдгүй лээ те. Тэгээ бид нар бол тэдний тооцоо хийгээг үлдээ ерөнхийдөө нэг овоо хэдэн сая төгрөг олоод явчихдаг байсан шүү дээ. Тэгээд орон нутгад төсөв юу татвар төлөхгүй. Тэгээд нэг 2-3 өдөр зохион байгуулалт явчихдаг. Аа тэгээд бид нар энийг эсрэг үүсээ дийлдэггүй байсан. Сүүлийн үед дангаас сүрэн дарга үед би бас нэг орж бас хэлсэн. Тэгээд аа за одоо гаднаас ингэж юу оруулж ирэхгүй ээ. Хүмүүсийг оруулахгүй орон нутгад дэмжинэ гэсэн бас байхгүй басна. Одоо харин энэ засаг даргын үед бол харин сая нэг сард нэг шийдвэр гарсан байна. А энэ яагаад гэх юм бол гаднаас үзэсгэлэн худалдаа зохион байгуулахыг хориглоно. Орон нутгад орон нутгийн хүмүүс одоо худалдаа эрхлэгчтэйгээ дэмжиж ажиллана. Тэгээ энэ дээр болохоор засаг даргын хамгийн газар худалдаа аж үйлдвэрийн танхим хоёр зохион байгуулах гэж байгаа юм шиг байна. Наа тэгээд би бодож байна л да. Яг гэх юм бол энэ зохион байгуулж байгаа өөрсдөө ингэ зохион байгуулж байгаа юм чинь манад бас хэрэгтэй л юм л да. Түүнээс чинь дандаа нөгөө гадны энэ худалдаа эрхлэгч чинь бүр манай Эрдэнтийн үзэсгэлэн худалдаа хүлээдэг болчихсон. Ирээд бүр ингэдэг
наймаа хийгээ сурцсан. Ихэнх нь дандаа гадныхан орж ирээл борлуулалтаа хийчихэл буцчихдаг. Нөгөө нэг эрдэнтийн үзэсгэлэн хэзээ болох юм бол гэдэг ингээд боддог байсан. Одоо болохоор 70-30 харьцаатайгаар 70% нь болохоор эрдэнтийн худалдаа эрхэлдэг хүмүүс, 30 нь бол гадныхан. Гадныхан байлгүй л яг манад бас эрдэнтед үйлдвэрлэдэг тийм ээ. Тим янз бүрийн бүтээгдэхүүнд бас иржил таараа л да энэ дээр. Бас үйлдвэрийнх өнөр ирнэ гэж бид нар бас шаашаалтай шүү дээ. Тэгээд одоо энэ худалдаа 70%-аа эрдэнтийн худалдаа эрхлэгчдээс ингээд оруулаад үзэсгэлэн худалдаа байгуулж байгаа нөхцөл бол миний бодлоор одоо тэр нэгэнт л Орхан аймагт Орхан аймгийнхаа иргэдэд үйлчлж байгаа юм чинь түрээс бага байх юм бол энэ худалдаа эрхлэгчт маань бас үнтэй юм зарахгүй шүү дээ. Энэ жилийн цагаан сар үзэсгэлэн худалдааны онцлог нь бол бид нэр орон нутгийн үйлдвэрлэгчдийг бол илүү дэлгүүр оруулна гэсэн бодлоор л явж байгаа. Тэр утгаараа 2 сарын нэг хүртэл Орхан аймгийн үйлдвэрлэгчдийг бүртгээд за 2 сарын нэгнээс хойш бол худалдаачдыг бол бүртгэж байгаа. За урд жилүүд бол бид нэр цагаан сар үзэсгэлэн худалдааг заавал нөө үйлдвэрлэгчдийг эхэлж гэлгүүгээр ерөөсөө үйлдвэрлэл худалдаач бүхнийтэр нөө фэйсбүүк, телевиз сонсдгол бүх юмар зараа өгчөөд тэгээд Улаанбаатар ер нь дахан Эрдэнэт нөө бүх газрууд бол хамаагүй бүртгэдэг байсан. Харин энэ жилийн хөдөл бол бас нөө шинэ зүйл гарч байгаатай холбоотойгоор бид нэр аль болохоор үйлдвэрлэгчдийг дэлгүүр оруулах гэсэн бодлоор ажиллаж байгаа. Тэр энэ нь бол нөө өмнөх үзэсгэлэн худалдаанд бас нэлээд шинэлэг байдалтай. Одоо нөө эдийн засаг хямрцсан болохоор бас нэг талаас үйлдвэрлэгч маань яаж бараа бүтээгдэхүүнээ борлуулах вэ? Яг энэ борлуулалтын өндөр үеүүдэд аль болохоор үйлдвэрлэгчтэй дэлгүүр оруулах, мөн одоо бизнес эрхлэгчтэй хувьд ч гэсэн дэлгүүр оруулах гэсэн тийм бодлогоор л ажиллаж байгаа. Иймээс орон нутгийн бизнес эрхлэгчид сар шинийн баяраг өгсөн энэхүү үйл ажиллагаанд бүртгүүлж оролцох боломжтой гэдгийг Орхан аймагт худалдаа ажилтнуудын танхимаас мэдээлж байна. Одоогийн байдлаар хүнсний павильонуудын бүртгэл дууссан гэж байна. Манай аймагт зохион байгуулагддаг үзэсгэлэн худалдаанд ихэвчлэн Улаанбаатар, Дархан, Сэлэнг зэрэг аймгийн бизнес эрхлэгчид оролцдог юм байна. Нэмж мэдээлэхэд Орхан аймагт худалдаа ажилтнуудын танхим нь намрын Эрдэнэ түншлэл, Цагаан сар экспо, Хаврын экспо гэсэн үзэсгэлэн худалдааг жилд 3 удаа зохион байгуулдаг байна. Чохлын шударгаар шуурхай өргөн нүрэтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн мегмөр гаргийн мэдээ энэ хүрээд өндөрлж байна. Үзэгч та бүхэн сайхан амраарай. Баяртай үзэгчтэй.